спорт мэдээлэлээр үргэлжилж байна. Ахмадын баярыг тохиолдуулан Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбоо энэхүү спортыг Монгол улсад түгээн дэлгэрүүлэх үйлсэд үнэтэй хувь нэмрээр оруулан үе үеийн Ахмад амжилттай хүлээн авлаа. Монголын сагсан бөмбөгийн эрэгтэй эмэгтэй баг тамирчид Инчонд болсон Азийн наадамд өндөр амжилт үзүүлж, багийн спортоор эх орныхоо нэрийг төв дэлхийн хэмжээнд гаргасан. Ийм өндөр амжилтыг анх удаагаа үзүүлсэн нь ийхүү өндөр амжилтыг үзүүлсэн нь Монголын сагсан бөмбөгийн үе үеийн төлөөлөл Ахмад тамирчидтайч сашгүй холбоотой байлаа. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны зүгээс Ахмадын баярыг тохиолдуулан сагсан бөмбөгийн Ахмад тамирчдаа жид болгон хүлээн авч уулздаг боломжтой. Энэ үеэр Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ тамирчдынхаа үзүүлж байгаа амжилтаар бахархаж байгаагаа илэрхийлэн мөн цаашид Монголын сагсан бөмбөгийг төв дэлхийн хэмжээнд гаргах зорилготойгоо дуулгалаа. За хоёрдугаар эрхчлэлээр бидр одоо үндэсний шигшээ багтаа бол энэ зорилт тавьж байгаа. А тэгээ гол юм юу гэхээр одоо суралцаа, ажиллаа, тэгээ чөлөө цагаараа энэ спортоор хичээлээ ийм амжилтанд хүрч болж байгаа юм чинь. А яг үндэсний зорилго нь зөвхөн сагсгээр зөвхөн сагсан үгүй хичээлд одоо сургалтанд бүрэн хамрагдаа тэр спортоор одоо бүх цагаа зориулж хичээлэх юм бол илүү өндөр ур чадвар, илүү мэргэжлийн тамирчдыг бидэж гаргаж болох юм байна гэж бид харж байгаа. Илүүгээ яваа. За 3 дугаар хамгийн гол юм сагсан үгийн одоо материал багц орчгийг үрдүүлэх асуудал бол төлөв чухал байгаа. Анхудаа Монгол Улсын сагсан үгийн холбооны санаачлал одоо сагсан үгийн спортын одоо төвийг байгуулж барьж хэлсэн. За одоо 10 сар бид нар эхний одоо А зал буюу жижиг зал за мөн одоо амирчдын маяа ортой тамирчдын туршилт ашигтай нөхөр зорж ажиллаж байна. За он дотроо багтаагаар одоо Б зал буюу том зал энэ нэг хоёр мянга орчим суудалтай том залыг ашигтай нөхөр мөн одоо ажиллаж явж байна. А энэ нь одоо төгсбөр орсноор бол Монголын сагсан үеийн спорт одоо бас маш том одоо бололт маш том одоо боломжийг өгч чадна гэж бид ойлгож байгаа. Энэ спортын юм техникийн тоног төхөөрөмж шаард тэгэл бүгд ээлбэгийн стандартын дандаа тийм тоног төхөөрөмжөд тавьж байгаа. Мөн сагсан бөмбөгийн Ахмад тамирчид ч Инчонд үзүүлсэн шигшээ багийнхаа амжилтаар бахархаж байгаагаа илэрхийлж баян сэтгэлээс уулзлаа. За баярлалаа. Өнөөдөр Ахмадын баярын өдрийг тохиолдуулад Монгол усад сагсан бөмбөгийн спортын сонирхдаг, дэмждэг, үздэг бүх хүмүүстээ Ахмадын баярын мэндийг дамжуулъя. Би бол Ахмадын зөвлийн дарга Бямба гэдэг хүн байна. Манай Ахмадын зөвлөл маань одоогийн байдлаар 69 гишүүнтэй ажилтнуудаа явуулж байна. Монгол усад сагсан бөмбөгийн спортыг хөгжүүлэхэд толгойн гурван чулуугийн тавьж гарын насаалтсан Атан буурал Ахмад ууд үе үеийн Ахмад тамирчид дасгал зүйн шүүхт нарын хөөрт хүнтэйгээр бид нар ажил төлөө явуулт юм аа. Өнөөдөр үндэсний сагсан бөмбөгийн холбоо манай Ахмадуудыг хүлээж авч Ахмадын баярын үдийг тохиолдуулан хүлээж авсан явдалд маш их баярлаж байна. Өнөөдрийн хувьд бол одоо Монгол Улс төлөөс спорт олон дотроос бол номер 1-д Сая Азийн тоглолтонд үзүүлсэн амжилтыг Монголын ард мөн бүгд үзлээ, харлаа, амжилтын үзлээ. Уг сагсан бөмбөгийн спорт бол багаараа тоглох спорт, хүнд спорт. За баярлалаа. За Ахмад сагсан бөмбөгчид бид манай одоогийн улсын шигшээг, хэр манай залуучууд, манай хойшгүй Инчоны Азийн наадамд өндөр амжилт үзүүлсэн их баяртай байгаа. Монголын сагсан бөмбөгчид үнэхээр зөвхөн ард түмний биш, Азийн болон дэлхийн сагсан бөмбөг сонирхчдын одоо чихэг дэлдэлж сонирхыг малайсан ийм амжилт боллоо гэж би хувьдаа бодож их баяртай байгаа. Азийн тоглолтын хэдэн өдөр тэр тусмаа сагсан бөмбөгийн тоглолттой байсан өдрөд сагсан бөмбөгөөр сонирхож байсан ямар ч хэрэгсэл байхгүй хөл нэцгэн тоглож үдээштэй бөмбөгөөр хийлдэг бөмбөгөөр хөл нэцгэн тоглож байсан өвгд ер нь нойр нь хөрлөггүй тэнхийн өдрөөс өдөрт сайжиж сайхан байсан байх гэж бодож байна.
Монголын үндэсний сагсмын холбооны зүгээс зохион байгуулагдсан үндэсний супер лигийн тэмцээн 11-р сарын 10-нд эхлэх бөгөөд энэ жил супер лигт тоглох Лигонор тамирчид энэ сарын 28-ны өдөр Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотноо сонгон шалгаруулалт хийсэн билээ.